Өгдөг нэг би өөрөө санаанаас гаргацсан биш л дээ. Монголын үндэсний бүхий холбоо, Монгол улсын засгийн газар өнгөрсөн жил наадмаа таслахгүй бүхэ барилдуулнаа гэж зарлаад бүхчүүдэн 100 жилийн өгөр сайхан барилдана гэж бэлтгэлээ хийгээд 512 бүхүүдлээ одох барилдсан. Яг л үндэсний наадам болдог яг дэг жайгаараа шалгуур шаардлага журмаа батлаад допингийн шинжилгээ хийгээд цол олгоны зарлаад А бүхчүүд маань ч цол олгоно гэхээр одоо маш идэвхтэй барилдсан. 512 бүх барилдахад нэг одоо цэргийн цолтой, улсын цолтой юу цолгүй бүх тийм үү? Цэрэг барилдаагүй. Тэр байтхаа одоо 512 бүхт багтахгүй 160 одоо аймгийн нача хасагдсан байгаа. Ингээд бодох юм бол Монголын одоо наадмын одоо 100 жилийн түүхэнд ийм одоо өндөр шансаатай барилдаан болж байгаа юм шиг байна. Хамгийн гол нь бүхчүүддээ цол олгоны зарлцсан. А үүнд л овоо босхойг бол шаацга хаанаас суух уу гэж ингэсэн болохоор л одоо тэр хитэн бөхчүүд гордоод байгаа юм л та. А тийм болохоор тэр нэгэнтэй төр үндэсний бүхий холбоо зарлцсан юм чинь цолын болгочихё гэдэг саналыг гаргасан юм үндэслэлээр. За хоёр дахь нь адууны алгаас аягны алган дээр гэж алаг үцмөр байгаа юм л та. Өнгөрсөн жил одоо бас наадмаар уралдсан уяачтай бүгдэнд нь мордоо оролцсон уяачтай бүгдэнд нь цол олгогдсон. Нөө сур харуулсан харуулчтай бүгдэнд нь цол олгогдсон. А гисэн мөрдлөө бөхчүүд нь цол авч чаддаг. Ийм одоо бас ялгууртай бас бодлого байж болохгүй бах гэдэг үндэслэлээр. За мөн одоо энэ орж ирсэн хуулийн дотор 2003 оноос өмнө одоо ардын хувьсгал байгуулагдсан 1921 оноос хойш 2003 онд барилдсан одоо далаад бөхчүүд цол олгоно. 2003 оноос хойш барилдсан бөхчүүд цол олохгүй гэдэг хууль батлах гэдэг юм л та. А тийм болохоор олгуул одоо бүгдэнд нь олгочихоо. Яагаад 2003 оноос өмнө одоо барилдж байсан 70 бөхөд цол олгоно гэдэг асуудал яриад байгаа. Яагаад 2003 оноос хойш одоо барилдсан наадмын барилдсан бөхчүүд цол олохгүй гээд байгаа. А тэгээд 70 бөхтөр нэмээд 7 бөх байт юм уу 10 бөх байт юм уу 80 бөх болгоод цолыг олгочихлоо. Ийм байдлаар ялгуурлахгүй байя гэдэг ийм хоёр л үндэслэл хэлээд байгаа. Нэгдүгээрт нь уяачд сурчид маань одоо цолоо автсан а бөхчүүд цолоо аваагүй байна. Хоёрдугаарт нь 2003 оноос өмнөх одоо барилдсан наадмын барилдсан бөхчүүдэд цол олгоно түүнээс хойшд нь цол олохгүй гэдэг байдлаар ялгуурлаад байгаа л асуудал яриад байгаа. Тийм болохоор үнийг одоос нь оруулах тал дээр бас бид нэр бодолцмоор байгаа маа. Ер нь бас нэг аливаа хууль одоо тийм үү тэгш шударга ижил тэгш үйлчлэлдэг байх хэвээр. Энийг бодос бодолцооч ээ гэдэг үтнээс ярьж байгаа юм шүү. Энийг бас манай гişүү зөв ойлгох, ард түмэн зөв ойлгох бах. А бусдаар одоо юу гэдгийг нэг одоо санаанаасаа зохиогоод одоо наадам болоогүй байхад наадмын цол олгох чиг би одоо санаанаасаа зохиогоод зүтгээд байгаа юм биш шүү. Бас энийг зөв ойлгороо. Гарцаа байхгүй бод үндэсний бүхий холбоо маань зарлаад наадам маань шиг тийм байдлаар цол олгоно гэж бүхчүүд барилдсан. А гэтэл одоо өнөөдөр ийм болчиход байгаа. Урд нь одоо бас манай Пунцгийн сөхбат гардаас ахуулаад одоо олон сайхан одоо бүхчүүд маань цолоо авч чадахгүй одоо бас бурхны оронд очсон. Цолоо одоо хөлсөж хүлээж одоо гордж байгаа олон сайхан бүхчүүд байдаг. Баяр наадмаа хийж одоо манлаа баясгалан болж ард түмнээ баярлуулж байсан. Тийм болохоо одоо бид ямар өөрсдөө юм унчих гадаг шин хитэн бүхчүүд бас олох ёстой цолын бүгдэнд нь бас жигд олгочихё л гэсэн тийм саналтай байгаа шүү бас гişүүд маана байгаа шүү 2021-2 дээр байж байгаа шүү тань ч гэсэн жагсаалтанд байж байгаа шүү бас тэгж ярих юм бол би худлаа яриаг шүү жагсаалтаа бас хараа та за зочид танилцуулъя улсын хурлын гişүүн Лувсан цэрэнгийн хамгаалангийн урлагаар Монгол улсын боловсролын сургуулийн 2022 оны төгсөлтийн төлөө улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордондоо танилцж байна. За ингээд та бүхний сургуул хүмүүжүүлэх үүсэд өндөр амжилтыг хүсье. За гэхдээ энэ маргааныг цааш таслахын тулд бүрдүүр чигчмч анхаарах. Энэ нэгдүгээр үндсэн хуультай зөрчилдөн. Хоёрдугаар нь ерөнхийлөгчийн бүрэн эрхэд халдна. Гуравдугаар нь тэгш шударга ёсны зарчимд гарчлна. Тэр үед санжаа домчуудын хүнчүүдийн тэр цол олгоно гэж байсан бол сумаас ч гэсэн хүн ирдэж барай цол авах бодолтой эрхийг хязгаарлна. Ийм учраас энэ яриаг ахиж гаргаж хэрэггүй гэж хурж байна. Ахиж ярьж хэрэггүй. А ер нь бол тэгш шударга ёсны адил тэгш байх зарчмал үүсэх ёстой. Энэ бүхэн холбоо энэ хамгийн мандуулдгаа болох хэрэгтэй одоо. Нэг хэсэгт нь цолын сэргээгээл барилга эрхийн сэргээгээл нөгөө ингэж үзмжээр хандаг юм аа л харин болчих. Нэг их тэгш шударга ёсны зарчмаар бүх бүхэд адил хандах ёстой. Тийм нь шаардлагатай. Энэ баяр наадмын зарчим ч гэсэн тэрнийг л одоо барьж ажиллая. Тийм учраас энэ яриануудыг үндсэн хууль зөрчсөн яриа цаашдаа ярихгүй байхыг та бүхэнээс хүсэж байна. За даваа шанцгийн сарын гэрлэх шүү. За баярлалаа.